Монголын нууц тавчаага 100 метр урт хэсгийн дээр зээгт ойтлоор хатхан ширж генсийн номонд бүртгүүлэх ажил Монгол орны 21 аймагт хүрч өндөрлөх шатандаа явагдаж байна. Өнгөрөгч өдрүүдэд алс баруун хязгаарын зарим аймагуудын үйлчин эмэгтэйчүүд төгсгөлийн 10 метрийг нь сэтгэл зүтгэл хөдөлмөрөө шингэн уралсан байна. Тухайлбал энэ сарын 4-ний өдөр олон үндэстэн ястны үлгий болсон Ховд аймгийн баялаг бүтээгчдийн холбоо Ахмад эмэгтэйчүүдийн сүүн сэтгэл холбооныхан гээд 100 гаруй эмэгтэйчүүд энэ түүхэн бүтээлд өөрсдийн сэтгэл шингэсэн учгаа сүвлэж үйл эмтгэлээ. Тэгээ энэ хүмүүс маань 13 ястны маань эсхий урлал эсхий гэрийг бид бүхэн бас ойж хийсэн ойсон. Ингээд энэ бол бид бүхний ахмадуудын маань залуучуудаа үйлүүлэх ахмадуудын маань залуучуудаа зааж сургах энэ үйл ажиллагаа бол үнэхээр гайхалтай сайхан байдаг. За өнөөдөр бид энэ эсхий урлалын юмд эсхий урлал дээр одоо өөрийнхөө гарыг одоо энэ гарын бүтээлүүдийг баруун монголчуудын ойдлыг харуулах гэж бид нар энэ дэлцэн ойж байна. Манай сүү холбооны одоо энэ бүх өндөр настангууд ирж ингээд одоо орох гэж байгаа да бид нэр их баяртай байна. Тий. Монгол хүний. Тий, Монгол одоо дээр үе одоо миний ээж аав эднэр бол одоо ингэж ширдгээ ширд өр хөвгттэй залгамжиж хийж дэвсч хийж өгсөс өнөөдөр ч гэсэн одоо бид нэр ч гэсэн бас өөрснөө бас ширж өр хөвгттэй бас залгамжиж бас өгч байна. За өнөөдөр бид нар энэ Монголын одоо бахархал болсон нууц тавчааны зургийг одоо ширмэл дээр ширж ингэж одоо үлдээхийн үйл ажиллагаанд оролцож байгаа одоо туйлын баяртай байна. Энэ бол үнэхээр Монголын одоо өв уламжлал дээр үеэс нааш ширж ингэж одоо кээ урлаж хийдэг энэ сайхан юмыг үлдээж байгаа. А залуу үедээ маш их одоо өв уламжлал олгож үлдээж байгаа энэ ажил маань генсийн номонд бичигдэхээр ийм одоо 100 метр урт одоо зүйлийг Монгол даяараа Монголын эмэгтэйчүүдийн одоо сэтгэл шингэсэн гар урлал шингэсэн ийм сайхан бүтээл болж байгаа юм байна. Энэ бүтээлд бид нар оролцож байгаа одоо Ховд аймгийн эмэгтэйчүүд бид нар оролцож байгаа одоо туйлын баяртай байна. Ховд аймаг өөр өөрийн гэсэн онцлог зан заншлыг хадгалсан олон үндэстэн ястны үлгийн нутга. Тэр ч утгаараа аймгийн энэ ажилд мөн л Тэмч учраас эсхий урлал ширмэл зэрэгт ашиглах утсаа хүртэл эерэг тоноглолт болж багаар бодход өдөртөө 3 эерэг утас гаргаж байгаа нь Ховд аймагт эсхий урлал үйлдвэрлэгчид урлаачд өв уламжлалаа хадгалсаар байгаа нэгэн илэрч байна. Энэ манай Одессын ард түмчин Монгол гэрээ их барьдаг учраас энийг их хэргэлдэж штэ. Тэгээд нөгөө дээр үеийн хүмүүс болохоор чинь айл болгон хийгээд байдгаас нь одоо чиний төв сүрэнгийн хүмүүс гараад нэг гэр ойх болохоороо зэгэл тэгэл өдөс эсхийгээл Монгол гэрээ өрхөөрөө нөгөөдхө бүгдийг авч хэргэлдэг байхгүй. Тэгээд олон түмний хөлтэлт юм уу гээл ийм санаачлал нэг хийгээс үжээд юм л гоо. Монголчууд эртнээс нааш эсхий урлалыг амьдрал ахуйдаа хэрэглэж бас урлаж ирсэн уламжлалтай. Үеэс үед уламжлагдан залгамжлагдаж ирсэн энэхүү уламжлалт түүхийн бүтээлээ шингэн энэхүү урлаж байгаа юм а. Ингэхдээ Монгол зураг Монгол үндэсний хээ ургалцыг хослуулан оруулж эсхийг зээглэг ширх аргаар бүтээж байгаа юм. Энэхүү эсхий ширмэл аравчны өндөр нь 1.8 метр, урт нь 100 метр байх бөгөөд энэхүү бүтээлийг генсийн амжилтанд бүртгүүлж Монгол эсхий зээглэх ширж ойх арга ухааныг уламжлуулан үлдээж нийтийн хүртэл болгохыг зорж байна. Энэхүү ойдл маань болохоор 1200 жилийн өмнө манай Монгол орноос ноён уулын булшнаас олдсноор наслагдж явдаг. Гэхдээ тэрнээс өмнө хэдийн үед үүсэл мэдэгдэхгүй. Тэгээ энэ ойдлыг бид нар одоо соёлын өвийн төвтэйгээ хамтраад ЮНЕСКО-гийн бич тус хувьд бүртгүүлэхээр ингээд явж байгаа. Одоо 15-аас 18-ны хооронд зураг авалт маань явагдана. Аа мөн энэ хөө ширмэл маань хамгийн урт хамгийн том эсхий ширмэл гэдэг утгаараа генсийн номны дээд амжилттай номонд бичигдэж байгаа. Энэ маань 164 оронд бас хэвлэгдэг юм нам байгаа. Энэ нүгрээ дамжуулаад бид нэр бас Монголынхаа түүхийг сурчлах. Хөшөө дээр нь бас энэ ойлоо үр хойштой өвлүүлэн үлдээж уламжлуулах ийм зорилготойгоор одоо ингээд Монгол орны бүх аймагуудаар ингээд аялаад явж байгаа. Эний маань одоо бас өв соёлын төв, боловсрол соёлын газар, баялаг бүтээгч дэмжих холбоо гэж маш олон газрууд дэмжиж
ажиллаж байгаа. Энэ маань яг өнөөдрийн байдлаар баялаг хүчтэй холбооны ерхэл штаб хоёрын Ивэлдор аймагуудаар тарьж байгаа. За өнөөдөр Ховд аймагт маань бас нэгэн түүхэн бас үйл явдал болж байна гэж ойлгож байна. Ягаад гэхээр энэ генесийн номд бүртгүүлэх гэж байгаа. Энэ бүх Монголын ээжүүдийн сэтгэл шингэсэн урлалт бол өнөөдөр ховдчууд, ховдын одоо олон үндэстний асны төлөөллөд ээжүүд, эхчүүд, эмэгтэйчүүд, охтуудын одоо сэтгэл шингэсэн үйл одоо урлаж байгаа. Энэ гол ажил мал өнөөдөр болж байна. Тэгэхээр энэ ажлыг Хинтэй аймгийн санаачилсан цохон багуулж байгаа. Монгол орон даяар бүхэл хүмүүсийн одоо аймгуудын оролцоо байгаа. Тэгэхээр сүүлийн энэ 5 метрийн одоо үйл ажиллагаанд энэ үйл урлалд бол одоо ховдын одоо урлаачд, одоо гар урчууд, эсхийн урлаачд, ахмадын төлөөллөд, за сүүн сэтгэл холбооныхан, за уйдчдын одоо холбоо гэд хэд хэдэн холбооны одоо төлөөлөл эмгтээчүүд одоо гараа одоо урлаа, энд шингээж, сэтгэлээ шингээж ингэж урлж байна. За энэ түүхэн үйл явдлыг бол одоо олон хүмүүс, олон одоо урлаачд бол хүсэн хүлээж исэн, олон ээжүүдийн бас сэтгэл шингэсэн хүсэн хүлээсэн энэ үйл явдал явж болж байгаа одоо талархаж байна. За энэ Монголын нууц төвчөөг төрчихтэн ингээд үйл явдлын хураангуйлын энд урлж байна гэж үзэх юм бол ерөнхийдөө хамгийн сүүлчийн сэргэн мандалт буюу одоо Чингисийн одоо Чингис хаан болон өрөмжлөгдсөн хамгийн сүүлийн одоо энэ түүхэн үйл явдлыг бол одоо ингээд шингээж дуусж байгаа гэж миний хувьд ойлгож байгаа. Тэгэхээр энэ одоо хамгийн гол бэлгэлттэй те энэ хааны үйл явдал. Тэгээд Монголын нууц төвчөн хамгийн төгсгэлийн хамгийн одоо бадрангу өрнөлтөө хэсэг нь ол урлагдчихж байгаа гэж ойлгож байгаа. Монгол тулхтны уламжлалт гар урлалын нэг хэсэг болох энэхүү бүтээлээр дамжуулан улс орон нутгаа дэлхийд дахинд таниулан сурталчлах энэ сайхан уламжлалыг хойч үедээ залхамжлуулан үлдээх зорилт тавин ажиллаж байгаа бөгөөд тус бүтээлдээ Монголын нууц төвчөндөх Чингис хааны ахуй амьдрал, тухайн үеийн Монгол тулхтны аж амьдрал ёс заншлыг харуулахыг зорж ийхүү Монгол орныхоо бүх аймгаар аялуулан үйлчин бүсгүүчүүд, эгчүүд, эмэгтэйчүүдийн ур ухаан хөдөлмөрийг шингээж байгаагаараа онцлогтой юм. Өөрөөр хэлбэл Монгол хаттын ур ухаан сэтгэл зүтгэл шингэсэн уламжлалт нэгэн бүтээл дэлхийд данслагдах нэ.